Оны өмнөх нь бол их хөвчлэн бид нар одоо англ одоо англ англиас гаралтай одоо альфа вариант гэдэг. Альфа вариантын тархалт бол нэлээд их явагдаж байна гэдэг нь ярьжсэн. За одоо сүүлийн одоо ялангуяа сүүлийн 2-3 сард бол дельта вариантын тархалт бол дэлхийн нийтээр нэлээд их тархаж байна. За хамгийн анх бол энтхэг улсад бүртгэгдсэн дельта вариант. За энтхэг улсад бол 2021 оны 4-5 дугаар сард бол нилээд одоо томоохон юм давлгаа үүсгэсэн юм том дэгдлтийг бол бий болгосон. За ялангуяа сүүлийн одоо 5-6 сард бол Европын орнууд, за Америк нэгдсэн улс зэрэг одоо улс орнуудад одоо хүн амын дунд коронавирус халдварыг үүсгэж байгаа гол тавмга илэрч байгаа вирус бол дельта вариант байна гэдгийг бол тогтоогод байгаа. За дельта вариантын хувьд бол одоо мутацид орсон одоо хувилбарууд дундасаа одоо 5 хувилбарыг бол нэгэн одоо анхаарал татж байгаа хувилбар гэж дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бол ангилсан байгаа. За энэний халдварлах чадвар, за мөн түнчлэн одоо хүндрэх, эмнэлэг тэмдэгт эрсдлээр одоо хамгийн өндөр байгаа юм бол одоо хувилбарыг л хэлээд байгаа юм л да дельта вариант маань. За тухайлх юм бол одоо альфа вариантаар үүсгэгдсэн халдвараас халдварлах чадвараараа 60% илүү гэж байгаа дельта вариантын хувьд бол дельта вирус, альфа вирусыг бол бодох юм бол илүү хурдан тархдаг, тэгээ илүү хурдтай хүний биед ирэхтэн өвчлүүлдэг гэдгээ мэдээлэлээр явж байгаа. Тэгээ тийм болохоор бас жоохон айцтай байгаа, өөрийгөө илүү их хамгаалж, илүү их гараа аруутгаж, гараа угааж байгаа. Тэгээ бас дархлаагаа дэмжиж их хоол хүнс идчихэж байгаа. А миний хувьд бол өөрөө коронавирусын альфа вирусын халдвараар өвчлсөн болохоор дахин халдварлахаас сэргийлж байгаа. Дельта вирус нь болохоор Монголд ороод ирчихсэн гэж сонссон. А тэгээд энэ вирус нь болохоор нэг өмнөх Уханд гарсан анхны ковидын халдвараас болохоор хамаагүй халдварлах чадвар сайтай гэж миний хувьд бол харж байгаа. А ягаад гэх юм бол нэг өмнө Уханд гарсан үйлдэл нь болохоор яг амтнаас хүн царсан хагас хүн талдсан шүү дээ. Тийм болохоор нөгөө нэг хүний би гинтэг чадвар болоод хүний биед арах чадвар нэрэ баг байсан бол энэ удаад ингээд хүнээс хүнд халдварлаад ингээд мутацлагдаж явсаар байгаад тухайн халдвар нь ингээд халдварлах чадвар олоод хүнийг өвчлүүлэх чадвар нь маш өндөр болчихсон. Тэгээд дельта вирусаар өвчсөн хүмүүс ч гэсэн одоогийн байдлаар хэвтэрт ороод их хүнд өвдөж байгаа гэж би сонссон. Тийм болохоор ирээд бол энэ вирусыг аль болох тусахгүй байхыг илүү хичээж байгаа. Тэгээд халдвар хамгаалалтын төлөө аль болох илүү байхыг гэр бүлийнхэн дааж гисэн дээр анхааруулж байгаа.